Гүний талархал илэрхийлж байна. За, энэ бүтээгдэхүүнтэй би 2 сарын өмнөөс танилцсан, хэрэглээд үр дүнгээ мэдрээд аль хэдийн эхэлчихсэн. За, энэ маань болохоор зэрэг эмэгтэйчүүдийн нууц бүс буюу Y zone хэсгийг нөхөн төлжүүлэх, цагааруулах болон төрсний дараа ээжүүд маань ер нь хэрэглэхэд маш зүгээр. Нимгэн арьс болон энэ суух цайв эгэм хэсэг дээр түрхээд өгөх юм бол лимфийн урсгалд ороод биеэс одоо хор гадагшлуулдаг нөлөөтэй байгаа. Энэ маань болохоор зэрэг юм цэвэр веган бүтээгдэхүүн. Энэ бол харшил надад бол үүсгээгүй одоогийн байдлаар. Мөөгөнцөр гэдэг асуудлыг бол мартсан энэ бүтээгдэхүүнээс тэгээ маш сайн чийгшүүлж өгдөг. Ер нь бол маш гайхалтай бүтээгдэхүүн. Ер нь бол Y zone гэлтгүй биенийхээ бүх л хэсэгт бас хэрэглэж болдог. Маш гоё бүтээгдэхүүн байгаа. Тэгээ Image Plus-ийнхандаа болон Queendom Plus дэлгүүртээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд үдшийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ орой мэнд хүргэе. Өнөөдөр Women эмэгтэйчүүдийн арга хэмжээнд өргөдөж оролцож байгаадаа таатай байна. За, миний хувьд Атлант эмнэлгийн үүсгэн баагуулаад 10 жилийн хугацаанд эмэгтэйчүүдийн дотоод гоо сайхны талаар тасралтгүй туршилт судалгаа, за бас одоо хэрэгцээтэй одоо ахуй ариун цэвэр соёлын талаарх бас энэ соёлыг бүрдүүлэх гэж аюул хичээж ажилладаг. Тэгээ өнөөдөр энэ Queendom гэдэг бүтээгдэхүүнийхээ одоо танилцуулгыг сонсох гэж өргөдөж ирсэн. Тэгээ оройг сайхан өнгөрүүлээрэй. Бүгдээрэнд нь баярлалаа. За, юуны өмнө Queendom Mongolia хамт олондоо одоо энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо 10 10 Image Plus гэдэг гоо сайхны V Line гэдэг юм гайхалтай бүтээгдэхүүний нээлт болж байна. Тэгээ урилга аваад хүрэлцэн ирсэндээ маш их таатай байна. Тэгээ дашрамд хэлэхэд Miss Mongolia 2025-ын маань үндсэн ерөнхий спонсороор орж ирсэн байгаа. Тэгээд яг хамтынхаа үйл ажиллагаандаа маш их сэтгэл хангалуун байдаг. Та бүхэндээ цааш цаашдын ажилд нь өндөр амжилт хүсье. Бүгдэнд нь баярын мэнд хүргэе.